Ховд аймгийн гэр орлогыг хөгжүүлэх Хашаандаа сайхан амьдарцгаая хөтөлбөр танилцуулж байна. Манайх одоо энэ Хашаандаа 30 гаруй жил 40 жил үндсэндээ амьдарч байна. Тэгээд одоо нодлон хүүхдүүд одоо амралтаараа ирээд тэгээд манай одоо хуучин байшинг буулгаад ийм сайхан одоо тогтоо тогтаа ийм одоо байшин барьж өглөө. Дээрээс нь одоо цэвэр бохор устай болж гэртээ одоо ус засанд орж мөн шалны халаалтаа ингээд бид хэд бол одоо шөнө гарч бийцэхгүй настаа улсууд хамнаасаа усаа аваад мөн одоо төлөө төлш янз бүрийн одоо хүнд бидэндээ л одоо хүнд хөчөр ийм хөдөлмөрийг хөнгөвчилж сайхан буянтай ийм одоо үйл ажиллагаа боллоо гэж сэтгэл өндөр байна. Энэ жоохон манж байгаа хэдэн цацхны мод байгаа, сонгор байгаа, хэдэн бомдоор тарсан байгаа. Гарч л арай гарт уусуурай. Устд болсоор одоо доор ажлын ноогоо тачи тэр мам цэцгийн мандал усчээд. Гэр усны хэрэгцээ багдна гэж байхгүй. Устд болсоор энэ амралт бол одоо худгаа сууж усаав. Онхоо цаорхаа байхгүй байна. Одоо гэрээс хамнаас усаанууд үнэхээр сайх байш шүү. Ингээд сайхан одоо гэрээсээ устай, гэртээ усанд орчдөг ийм одоо боломжоор хангаж өгсөн их хурлын гишүүндээ баярлаа. Одоо тэр энэ дэс усаараа тэрлээ ноолыг хийгээд өгчлөө. Тэр засагтаа баярлаж, тэр хийсэн баг хамт олон хүмүүст их баярлаж байгаа.